Түүхэн зан зан шлан авч үлдэхин тулд соёлын бодлого явуулах шаардлагатай байдаг. Тэр дундаа үндэсний хувцс дээлийг Монгол төмөндөө төдийгүй дэлхийд дахин сурталчлах нь чухал юм а. Үүнээс гадна Монгол хүүхдийг үндэсний хувцсаар нь гоёж Монгол бахархлыг нь төрүүлэх хөтөлбөр зохион байгуулах шаардлагатай. Тэгээ ер нь бол яг манай сургууль бол зан үйлийн том одоо өргөө байгуулагдсан. Тэгээ энэ өргөөндөө бол Монголын үндэсний одоо үндэстэн болгон өөрийн гэсэн одоо өв соёлтой, хувцлалттай гэдгийг харуулсан одоо тийм зургаар илэрхийлж байна. За мөн хүүхдүүдэд өөрсдөө төр үндэснийхээ хувцас ёс заншлыг одоо дээдлэх утгаар нь хувцлалтыг одоо бас хүүхдүүд өөрсдөө хийж үзүүлж байна. За мөн тоглоом наадмуудыг одоо яг хүүхдийн орчинд нь байлгаж байна. Тэгээ энэ утгаараа бол яа харахгүй хүүхд болгон яг энэ зан үйлийнхээ одоо өөрийн хөвсөл олгож байгаагаараа бас их онцлог байна л. Нүүдэлчдийн хувьд зонхлох хувцс нь өмд цээж өвч байсан. Харин хожим нь ингэртэй дээл хэрэгэлдэг болсон гэж судлаачид үздэг. Үүнийг онтоолол өнгөрөх тусам загварыг нь шинжилсээр өгдөг хүрчээ. Одоогийн байдлаар монголчуудын хувцсны төрөлд 400 гаруй төрлийн дээл байгааг соёл судлаачид тогтоожээ. Дээрх 400 гаруй төрлийн дээлнээс нэгийгч орхилгүйгээр уламжлуулан үлдээхин тулд түүхэн талын сурталчлах мэдлэг олох нь чухал юм а. Энэ хүрээнд ерөнхий боловсролын сурагчдын дунд үндэсний хувцс зан заншлыг харуулсан арга хэмжээ зохион байгуулж байна. Би үндэсний хувцсыг өмсөх дуртай. Тэгээд ялангуяа урт хатны дээлийг өмсөх их дуртай. Үндэсний утгаар Монгол үндэстэн гэдэг батлах гэж үндэсний хувцсаа үгийгүүж монголчууд гээд үндэстэн ийссэн. Тэгээ үндэсний хувцс нь бол монгол хүмүүст бол маш чухал. Халах би үндэсний хувцс өмсөх дуртай. Тэгээ халах үндэстэн баяд үндэстэн хоёрын хувцс маш гоё. Түүхэн талаас нь авч үзвэл улиралдаа цогцолж өмсдөг байсан бол нийгмийн шаардлагаар загвар нь өөрчлөгдөж эхэлжээ. Инснээр дэлхийд танигдсан хэв шинжийг бий болгосон байна. Харин монголчууд өөрсдөө үндэснийхээ дээлийг өмсөх нь багасч байгааг түүх судлаачид хэлж байгаа маа. Тиймээс үндэсний бахархал дээлийг нийтэд сурталчлах ажлыг хийх шаардлагатайг онцолж байна.